Сайн байцгаана уу, хүүхдүүдээ, хамтдаа уншицгаая. Ах дүү дөрөв. Эрт цагт юм гэнэ. Дүү дөрвөн хүүхэдтэй. Хүүтэй. Хүүтэй нэг өг Хаа тавьшаарай. Өвгөн байжээ. Тэр дөрвөн хүн хэн хариуцах Хаа тавьшаарай. Хариуцах вэ? Аргал хэн түүх вэ? Тугалаа хэн хариу Хаа тавьш. хайр Хаа тавьш. Харах вэ гэж ажил Ажил. Ажил болгон дээр би чи гэж муу галзан нүү Хаа тавьшаарай. Үүнийг ажилласан эцэг. Эцэг нь. Эцэг нь тэгж болохгүй болохгүй болохгүй. А ха ха алд хүндэл дүүгээ дэлэм хүндэл гэдэг сургаал байдаг. Бас нэгэн үлгэр байдаг юм гээд эвтэй дөрвөн амьтан үлгэрийг ярьж өглөө. Өвгөн хэдэн хүүхдээ ээлжиг ээлжилэн харвал отгон хүн аав аа, бид таны сургаалыг. Дагая. Эвтэй гай гэв дунд хүн тэг тэгв тэгвэл бид эвтэй дөрвөн амьтад шиг амьдарч хүмүүст харуулъя. Харуулъя гэлээ. Тэр цагаас хойш Хойш. Хойш ах дүү дөрөв ажилгүй бүр Бүхнээ. Бүхнээ минийх чинийх гэлгүй. Доотлно шүү дээ. Хамжиж. Хамжиж хамтарч хийдэг болжээ. Нут таг та аж ажил саг ажилласаг Дахиад уншаарай. Сайн хүүхдүүд гэж гайхжээ. Гайхагджээ. Гайхажээ. Баяртай, дараа уулзацгаая.